Монгол Улсын соёлын сайдын А34 тоот тушаалаар 3-р сарын эхний 7 хоногийг музей нээлттэй өдөр болгон зарласан. Энэ дагуу улс даяар төрийн болон орон нутгийн өмчийн музейнууд үндэсний түүх, соёл, өв уламжлал, ёс заншлаа сурталчилан иргэдэд нээлттэй үйлчилж байна. Баян Улгийн аймгийн музей нь их түүх, өв соёлын сонирхолтой музейн аяллыг насанд хүрэгчд болон хүүхэд багчуудад төлөвлөж, гэр бүлэрээ музейд их талын өв соёл боловсролын хөтөлбөрөөр хуваарийн дагуу нээлттэй зохион байгуулна. 3 сарын 1-ний өдрөөс эхлэн бид иргэдтэй үн төлбөргүй үйлчилгээ үзүүлж эхэлсэн. Үүнд бид музейн боловсролын танимтгийн ажлуудыг зохион явуулж байна. Мөн одоо музейн цахим хуудасаар дамжуулан бас бид одоо музейн сан хөмөргөө цахимаар сурталчлах арга хэмжээг бас давхар зохион байгуулад явж байгаа. За өнөөдрийн өчигдрийн байдлаар музейн нээлттэй өдрүүдэд нийтдээ 100 гаруй хүн музейг үзсэн байна. За том хүн, одоо гэр бүлэрээ, хүүхдүүд, ангиараа, найзуудаагаа маш идэвхтэй ирж музейг үзэж байгаа. За өнөөдөр Монгол Улсын боловсролын их сургуулийн оюутнууд музейн лекцэнд хамрагдлаа, уулзалт, ярилцлага зохион байгуулагдлаа. За мөн бид музейн энэ нээлттэй өдрүүдийг музейн нээлттэй өдрүүдэд тусайлсан хөтөлбөр боловсруулад энэхүү хөтөлбөрийн мэдээлэл бид олон нийтэд хэвлэл мэдээлэлээр маш өргөн сурчлан ажиллаж байна. За ер нь бол иргэдийн ард иргэдийн үзвэрчлийн идэх бол маш сайн байна. Өнөөдрийн байдлаар бид одоо өдрийн 14 цаг хүртэл бол 200-аас илүү үзвэрч бол манай музейг үзсэн байна. Музей үзэх бүрийд тэнд үндэсний түүх, соёлоо танин мэдэх, өвлөн уламжлах явц өрнөж байдаг учраас та бүхэн хамт олон гэр бүлэрээ музей үзэж, тэмдэглэл болон баярын өдрүүдийн учир холбогдлын талаар мэдээлэл авч түүхэн ач холбогдлыг нь таньж мэдээрэй.